Монголын 21-р тойрог хаан улс дүүрэс ардсан намаас нэр дэвшиж байгаа Сэдэв Дамбын оюун гэрэл за улсын хурлын гишүүн Лувсан Вандангийн бол нар оролцож байгаа маа та бүхэн энэ өдрийг мэдэрхий. Энэ өдрийг мэдэрхий. Аа за тэгэхээр ер нь бол 28 сонгуульд өгч байгаа болох гэж байгаа учраас нэр дэвшигчд маш их адилтай тагш байна л да. Ер нь сонгогчтойгоо уулзаад эхэлсэн байх. Урд өмнөх сонгуульд оролцож байгаа тэгээд гишүүний хувьд бол өмнөх үед одоо нэр дэвшигчд сонгогчтойгоо уулзаад явж байгаа тэд ер нь юу ихтэн ихтэй хүсдэг, мөрөөддөг тээ ярьж хэлдэг гэсэн одоо нүүрслэгдэж үү? Тэгэхээр ер нь бол сүүлийн 20 жил арчил эрхчлөөгөө эдэлж байгаа Монголын төв, Монгол төмөн хэрэн сонгуульд бол маш хэрэгтэй болцдог. Амьдралынхаа бүхэл зовлон бэрхшээлийг ярьдаг тийм ээ. За 2008 онд угаасаа нэг улс орон даяар байгалийн баялаг, газар зорох баялагийг яах вэ гэдэг хүн болгоны одоо жинхэнэ толгойн өвчин байлаа шүү дээ тийм ээ. Намуудын чухал. Тэгээ манайс маш чинь тодорхой муу өвчтөд орж ирсэн. Яруус энэ баялагийг хэн нэг нь мэдхээ байлээ. Энийг нийл артмандээ бол одоо хувьцаа хэлбэрээр эзэмшүүлээ. Артм өөрөө шууд олцолтой болоо гэдэг зорилт төвшүүлж ирсэн. Тэгээ энэ өнөөдөр бол сонгуулиудаар бид энэ зорилтыг бол хэрэгжүүлж чадсан гэдгээр бол их сайхан тийм одоо сэтгэл бол маш тэнгэр уулзж байна л да. А мэдээж артм бол за одоо ингээд бүх юм болчлоо гэж үзэхгүй шүү дээ. Энэ одоо бол эргээд л одоо дараагийнхаа одоо тэгвэл бас ишийн ойлгүй том асуудлаа шийдвүүлээ яа гэмээ. Одоо бүр юун дээр ажиллах вэ гэсэн. За энэ дотор бол жишээ нь одоо газрын асуудлыг одоо сүүлийн олон жилийн туршид нь одоо 10 гаруй жил одоо иргэн газар өмчлөё, иргэний газартаа болгоё гэдэг зорилт яриад байдаг, хууль гараад байдаг. Гэхдээ яг өнөөдөр бид ингээд сонгуулиудаар очиход тийм ээ. Иргэд бол яг ингээд үгүй бахвайд гараад байна шүү дээ. Өшөөгөр хэцүү шүү дээ. Бид нар хөөгд байна шүү дээ. Туулаад байна шүү дээ гэдэг нь. Энэ асуудалтай байж байгаа байхгүй. Тэгэхээр энэ асуудал өнөөдөр бол үнэхээр хурц байна. Тэгээ хамгийн тулгымдсан асуудал бол үнэхээр газрын хөвчлөлийн асуудал болсон байна. Тэгэхээр зэрэг газраа аваагүй иргэн гэдэг чинь тогоо авч чаддгүй юм байна. Газраа аваагүй иргэн гэдэг чинь замгүй гэдэг юм байна. Газраа аваагүй иргэн гэдэг чинь байр байшингүй, ажилгүй, модооч тарь чаддгүй юм байдлаар байдаг юм байна л та. Тийм учраас бид нар өнөөдөр дүн сая одоо бодохоор тоостой шараатайгаа л ороод ирлээ. Бид нар өнөөдөр яарамгаар нисэхэр яг сонгочтой уулзаж алхсан, гэр орноор нь орсон. Жишээлбэл нэг айлын гэрт гэтэл одоо ингэдэг энэ хашаанд манай энэ хашаанд 15 айл 30 хүн амьдардаг хашаа шүү. Энэ хүмүүст бүгдээрэнд нь газар байхгүй гэдэг ингэдэг иргэд газраа үзүүлж байна. Хашаагаа хатгах чадахгүй байна, тогоо татуулж чадахгүй байна гэдэг иргэд бол үзүүлж байна л да. Тэр бол яагаад энэ газрын асуудал шийдэгдэхгүй, энэ газар өмчлөх тухай хууль гарснаас хойш 10 жил болцсон юм бэ гэхээр энэ ерөөсөө хүсэл сонирхол байхгүйгээс ингэж удацсан юм биш үү гэсэн ийм л дүгнэлтэнд хүрээд байна л да. Тэгэхээр энэ иргэдэд газрын иргэн болгонд нь өхөд маш их хэмжээний улс төрийн хүсэл сонирхол хэрэгтэй юм байна. Үүнийг бол бас олоолаа гарчирч хийж өргөн хүрээнд хийх асуудал бол үнэхээр тулгарсан юм байна гэдэг нь харагдчихна. Энэ хууль одоо батлагдаад 10 гаруй жил болчлаа гэж үү, тийм. Таны хувьд ч гэсэн 1996 оноос хойш улсын хуралд ороод ажилласан шүү дээ. Тэгээ одоо хүртэл ерөөсөй хэрэгжээг байна гэж байна. Тэгэд одоо таны мөрийн хөтөлбөрийн үрт энэ газар хувьчлалын талаар ямар хуу тодорхой зүйл батлагдсан юм бэ? Ер нь дахиад ингээд 10 жил болсон юм чи үргэлжлэл явчих юм шүү. Харин тэгэхээр бол энэ удаагийн сонгуульд ардчилсан намын хувьд бол бүх намуудын мөрийн хөтөлбөрөөс одоо ганц ялгаа нь бол энэ байгаа. Хамгийн том ялгаа нь хэм да яг ганц чинь олон ялгаа бий. Гэхдээ бол бид бол энийг бол үнэхээр товооч харж байгаа юм байна. Бүгдээрээ л ажилгүй хөдөл ядуурал үйлдвэрлэл зэмдрийг ярьж байгаа тийм. А яг газар хөвчлийн асуудлыг газар өмчлөлийн асуудлыг бүрэн шийднэ. Өөрөөр иргэн бүрт газар өмчлүүлнэ гэдэг юм өөрөөр хэлбэртээ орж байгаа бол манай нам л байгаа юм л да. Тэгээ энийг бид бол үнэхээр тод томроо ойлгуулж тийм ээ. Манай тагч юм бол ганц хамаа л биш баханга багнуур дүүргүүд бас багчаа шүү дээ. Тэнь бол хотын хамгийн том том даашлагдсан тийм ээ. Маш их нийгмийн асуудал хөдөлгдсөн дүүргүүд тийм ээ. Эцэст энэ газар өмчлөлийн асуудал шийдэхгүй бол хотын төвд байгаа Улаанбаатар хотын 70 гаруй хэрэгжиж байгаа гэр хоолын хувьч том хүнд асуудал байна. Аалдагдсан багнуур бахангач чухамдаа энэ асуудал шийдэхгүйгээс болоод одоо бүх том том нийгмийн асуудлууд хөрвүүлэгдэж байгаа байхгүй. Тэгэхээр энийг бол манай намын бол бас нэг онцлох одоо төрийн эрдэнэ хөвгдөр ялгаж чадчихсан бол тодорхой байгаа тийм манай мөрийн хөтөлбөр тэмхээр тодорхой байгаа. Иргэдийн газар хөвчлөлийг бүрэн шийднэ гэж. Тэгэхээр бид яаж шийдвүүлээ? Тэгэхээр иргэдтэй газрын өгөхгүйгээр шийдлийн хөвд жоохон яриад өгчихлээ. Тийм шийдлийн хөвд бид яриад өгчихье. Тэгэхээр хамгийн гол нь бид яагаад иргэдийн газар хөвчлөлийг бүрэн шийднэ гэж оролж байгаа гэвэл хамгийн түрүүнд газраа авах хэрэгтэй хүн иргэн гэж үзэж байгаа. Одоо бол хамгийн түрүүнд хэн газар авч ийн нөхөр мөнгө төлсөн газар авч ийн эсвэл гадаадын хүмүүс газар авч ийн эсвэл тийм компаниуд газар авч ийн өөрөөр хэлбэл төрүүлж газар авах хүн нь мөнгөөр шийдэгдэт та яг одоогийн газрын одоо практикаар бол тийм учраас бид нар
нэгдүгээр газар авах хөстө хүн иргэн. Тэм учраас иргэдийн газар өмчлөлийг ихний хэлсэн шийдэд бүрэн шийднэ. Тэгээ ингээд бүрэн шийдэхэд хүмүүс гайхаж байна л да, асууж байна л да. Одоо манай сонгогч тий. Одоо манад газар хөрөлдөхгүй шүү дээ. Газрын албаныхан бидэрт дандаа газар байхгүй гэж хэлдэг шүү дээ. Та нар яаж бүрэн шийдэх гээд байгаа юм гэсэн. Тэр нэгдүгээр Монгол улсын газар бол өргөн удам байж байгаа. А хоёрдугаар иргэдэд бол өрхийн зориултаар тэг газруудыг өгөхдөө хамгийн ашигтай байрлалд замын дагуу дэд бүтцэд ойрхон газруудыг ихний хэлсэн санал болох хэвээр. Гэтэл одоо яг замын дагуу хамгийн ашигтай байрлалуудыг худалдах тал дээр илүү их төрүүлж тавиад байгаа шүү дээ. Харин ойлгожийн ингээд хашаалаа. Бүр хашаалаад байгаа. Одоо бүр иргэд бүр бухимд бичсэн шүү дээ. Биднэрт алгын чинээ газар олдохгүй байсан мөртлөө яг нүдэн дээр маань ингээд үзэгдэх орчингийн маань хаагаад хашаанууд бариад болох байлаа. Энэ чинь газар байсан л юм биш тэгээд. Тэр зэрэг одоо тэр очор дараалсан дандаа буруу явагдаад байгаа байхгүй юу? Бүтээн байгуулалтаа төрүүлэнч гэж яах шиг одоо тийм ээ. Гадаа дотоодын компаниудад өөх ажилла төрүүлж хийнч гэж яах шиг ийм явагдаад байгаа маш дэс дараалын хувьд буруу. Дэс дараалын хувьд бол иргэн ихлээд газар авна. Чичил бол газар авсан уу? Аагүй. Чичил ихлээд газар авна. Чиний газар дээр заавал чи хашаа барьцах албагүй. Бид нар бол газрыг одоо төрөнд нь одоо энэ газар олгож байгаа хүмүүс яаж удаашруулаад байсан бэ гэхээр чи хашаа чи газар авахын тулд заавал хашаа барьна. Эсвэл чи хашаагаа заавал хүнээр мануулна. Кадастр өөрөө олно. Кадастр өөрөө олно. Чамд бол дааж давсгүй даваанууд байгаа байхгүй. Тэр энэ даваагийг арилгаж иргэнд нь газар өмчлөх хэрэгслийг нь өөрт нь хүргэж өгөөд хүргэж өгөөд одоо хэсэгээр хийх гэдэг байхгүй. Одоо энэ хууль ахлаа чинь 12 энэ оны чуул дуусч байгаа шүү дээ. Иргэд газар авсан байх шүү дээ гэдэг байхгүй. А тэрийг давдаг иргэнд 2.5 сая иргэнд чадахгүй байна. Яг нь 300 мянган хүн чадсан байна тий. Тэр одоо хүчингүй болох гэдэг байхгүй. Тэгээ сая их хурл бол атсан нам олцоод 66 он хүртэл сунгалаа шүү дээ. Өөрөд энэ хугацаа иргэдэд тавиад байгаа байхгүй. А бид нар энэ хугацааг эргүүлнэ. Энэ хугацаа төрд тавина. 16 он гэхэд Монгол улсын 2.9 сая иргэн бүгд газарт байна. Газрын үнэлгийн иргэн бол хүрэх гэдэг тийм үүргийг хэлсэнгүй. А иргэн хоёрын хувьд шүү дээ. 3 сар өгөөд сарын хугацаа өгөөд хүчин болсож байгаа хгүй. А тэгээд та бараатай болж байгаа хгүй. Газар авсан ашиглаж чадаагүй. А одоо эсрэгээр иргэн газар авсан бол чи өөрийнх нь өмчөв чинь заавал ашиглах алгүй шүү дээ. Та одоо нэг гэртээ нэг скаф авчлаа тийм ээ. Гэхдээ та тэрийг юм хийж олно. Гэхдээ юм таныд ирэх үст дээ тийм ээ. За шкаф авчлаа өнө хурааж болохгүй шүү дээ тийм ээ. Дэлгэрээс ирээд. Сонголт өгөхөд нэр бүшигчэд ер нь бүгдрэл сайхан юм яадаг л да. Тааж гэсэн одоо ярьж лээ тийм ээ. Ер нь бол манай мөрийн хөтөлбөртийн газар хөвчлийн талаар бүх зүйл ингээд зарчмаар хийгдчихсэн байгаа. Бид нар ингээд иргэнийхээ өнөөс батбуугийн набур нэгжлийг найчиж өгнөч гэдэг юм үү. Ингээд хэлж дээ тийм ээ. Гэтэл 4 жилийн дараа ингээд бахвадгараа байх зүйл анзаарэгддэг байхгүй юу? Хэрэв хийхгүй байвал яах вэ? Та намайг таны нэг тийм тохиолдолд илчих. 2004 онд хүүхдийн мөнгө амарсан тийм ээ. За тэгэхээр сонгол бид ялагдсан. Гэхдээ бид хийсэн үү? Хийсэн. 2008 онд эрдэнэ амарсан тийм ээ. Бид цөөнх болсон. Гэхдээ бүр хамтсан залхат нь орж хамаг эмээ зөвшөөрч тийм ээ. Ажлыг нь явуулж хамтарч хийчихэд тэгээ эрдэнэ өө хийсэн үү? Өнөөдөр таны гар дээр яг 2009 онд тэрээр бид ялсан бол 2009 онд хурцаа авчих байсан. А гэхдээ 2012 онд хурцаа авчихсан биз? Тэр очиг бол бид өнөөдөр ингэж яриад хэцүү биз? А өнөөдөр бид одоо манай намын мөрөөр төлөх гац байгаа. Малыг малцтан хуучлахад хүртэл бид нар цөөх байсан шүү дээ. Малыг малцтан өгнө гэж 90 донд ярьжсэн. Тэгрийн үед бас цөөх байсан, мөртлөө хийж чадсан. А олонх байхтай хийж чадсан ажил гэх юм бол орон сууцыг иргэдэд нь хөвчилсэн тийм. Нөгөө цагаатгын мөнгийг иргэдэд нь хөргсөн гэдэг. Ерөөсө өргөн далаадтай тийм ажлыг манай нам хийгээс сурцсан. Өргөн далаадтай хэмжээнд хүндээ юм хүртээгээс сурцсан ийм нам шүү дээ. А гэтэл одоо газар хөдлөлийн тухай хууль гарчаад 10 жил болж хагаад 10 жилийн турш одоо чинь хотын захиргаан дээр засаг захиргаа өөрчлөгдсөнгөө. Нийслэл хот дээр бол юу ч өөрчлөгдсөнгөө 10 жил. Тэгэхэд тэнд бол 10 жил болж хагаад нийслэлийн сая 200 мянган хүнээс 120 мянган хүн л газар авсан ба шүү дээ. 90% нь газар аваагүй. Баг нарт ингээд очиход газар нь телевизэн сайхан газар харагдчихэ. Танайх чинь оюутны хотхон болох гэж байна. Танай хот хөгжих гэж байна. Газар авцгаасан бизтэй тамины гэхэд тэнд чинь 300-400 хүн уулзалтанд орж хахад 30 хүрэхгүй хүн гар өргөжчихсөрт газар авсан гэж. Ийм л одоо үзүүлэлттэй байна. Энэ бол дэндүү удаашралтай. Тэгээ энэ удаашралэг бол төрийн одоо албаны чадваргүй байдал гэж үзэхэд хэцүү. Тэр бол тэр байтгаал зүйлийг өргөн хүрээнд далаадтай хийж чаддаг байсан. Тэгээ энэ яагаад юутай холбоотой юм бэ гэхээр бид нар бол газрын аймагтай холбоотой гэж бодож байгаа. Тэгэхээр газрыг үнд хүнд хөргөхгүй иргэдэг нь ингэж үнгүү тэр дэд бүтцгүй юм газар дээр байлгаж хагаад аль болохоор эсвэл газраас нь явуулж хагаад тэр газрын үн төлбөргүй авах. Ийм одоо тэгээ дараа нь тэрийг үнтэй зарах те. Ийм л газрын найманы одоо амтлсан ийм үйл ажиллагаа байгаад байгаа учраас энэ одоо улс төрийн аргаар нийтлэн болиолохгүй бол болохгүй шүү дээ. Улс төрийн аргаар бид нэр өргөн хүрээнд газар хөвчлөө явуулахгүй бол болох байсан байна л да. Газар хөвчлөх юм бол яг их байхгүй. Нөгөө нэг компани барилга барья. Эсвэл нэг цэцэрлэг жуулчны баз барья гэх юм бол тэр газрын эзэн хүнтэй ярьнаж.
Тэгээ илүү үнэтэй тусна гэж нэг. Тэр нэг асуудал байна. Хоёрт шууд нэг дарагтай ярьчих хамаагүй амар байгаа ч. Тэгэхээр нөгөө иргэд болоод чинь шаардлагатай байна шүү. За та байгаль сүйтгэхгүй ээ. За энд замаа эхэлж байна гэдэг нэг. А шууд дарагтай ярьчих чинь домоосоо танаар зайлж байгаа байхгүй тийм ээ. Тэгээ би юм хийж яах юм мэдэж гин гэл төрөл нөгөө юм чинь үнгээ хүч мөсгөн өгсөл тэгээ дуусчих шүү. Тэгэхээр энэ чинь бол өөрөө нийгмийн маш тийм муухай харагдуулж байгаа байхгүй. Маш тийм шудраг биш. Өөр хүмүүс зөвхөрсөн байгаа байхгүй. Та нар ингээд ерөөсөө нэг хаолуудаар яваад үзтэй. Гэр хаолуудаар маш зөвхөрч шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ бол үнэхээр өөрчлөгч шүү. Үл хөдлөх хөрөнгөгүй газаргүй иргэн гэдэг бол үнэхээр бацаа тавих одоо өмчөж байхгүй. Тэд нэр ингээд газрын зөвшөөрөл авахгүй, газар байхгүй. Өөрийн гэсэн газаргүй ингээд нэг байшин барьж суудсан байж хад банкн дээр очиод нэг жижиг дунд үйлдвэр би үүсгэн байгуулъя. Зээл авъя гэхэд итгэл үнэмшил байхгүй. Зээлийнх нь бацаа байхгүй. А зарчя гэхээр зарж болтгоо. Яг тэгвэл тэрнээс өөр тэр адга дарам одоо газраас өөр жишээлбэл газар байхгүй юм л байна л та. Тэгэхээр ер нь иргэд бол аль 10 жилийн өмнө ирэхийг авсан, аль 10 жилийн өмнөөс тэр газартаа байжсэн бол өнөөдөр жишээлбэл тэр Зайсангийн аманд баригдчихсан тэр том том хаусууд байж байна. Тэр хаусуудын чинь газар аль эрт иргэнийх байж хэвчтэй байсан байхгүй юу? Тэгээд тэр иргэн тэр газараа үнэхээр тэр хаус бариулах хүнд нь зарах юм уу түрээслүүлээд газрын төрөөс аваад сууж хэвчтэй байсан байхгүй юу? Намаг одоо жишээлбэл Америкт сурж хахад миний сурж ирсэн хот тийм бал алтай гэдэг хот бол хувийн газар дээр болсон хот гэдэг нь шүү дээ. Тэр хотын одоо барилга байшин барих тэр хотод бизнес эрхлэх хүн болгон байшин барилга барихдаа Стэнфордын их сургуульд газрын төрөөс төлдөг байсан. Яг л Стэнфордын их сургууль нь өөрөө Стэнфорд гэдэг хувь хүний хувийн газрын үү залгамжлагч нь байхгүй юу? Тэгэхээр зэрэг тэр хүн газраа үр хөвгтө үү залгамжлуулаад дууссан. Тэгээ үр хөвгт нь өнгөрцснийхэн дараагаар сургуульд өөрийнхөө газрыг хандуулсан тийм л хувь байгаа байхгүй юу? Тэгэхээр бүгд утга хот хувийн газар дээр багш болдог. Одооны яригдаад байгаа бүтээн байгуулалтууд, одооны яригдаад байгаа барилгажуулалтууд чинь хувийн газар дээр хов хүнд төрөөсөө төлөх юм уу эсвэл хов хүнээс газрыг худалдаж авах замаар болсон байсан бол байранд орж байгаа хүний ч орон байртай болно, байранд ороагүй газраа төрөөслүүлж байгаа хүний ч гэсэн орлоготой болно. Иргэд нь ингээ хоёр талдаа хойчхолтой байсан. А гэтэл одоо хөвчлийг хийж байгаа нь нэгэд иргэдтэй юу ч өгөхгүйгээр хүчээр газраас та нар яваад өгдөө ингээд газар цэвэрлдэ, газраас чөлөөлнө гэж бүр яриад байгаа байхгүй тийм шүү дээ. Газраас чөлөөлөх нь хүнийг зайлуулна, хүнийг амьдчихсэн үеийн үед амьдчихсэн. Үеийн үед амьдчихсэн орон газрыг тэр хүнийг чөлөөлөх гэж хаалга ирүүлээд байгаа байхгүй. Хамгийн амарын тэр сэтгэлгээ болохгүй байхгүй. Тэр хамтлаг бол шал өөр байх байхгүй. Хүний одоо хувийн газрыг хүн дөхөхийн тулд энэ хүн чинь газартай байх хэрэгтэй, энэ газраа энэ хүн түрээслэх хэрэгтэй, эсвэл худалдах хэрэгтэй. Энд дээр барилга баригдвал энэ цаад газрын эзэнт нь орлого олох хэрэгтэй гэсэн тийм асар өөр хувийн одоо хамтлагтай байжж ардцсан хамтлагтай байжж энэ асуудал чих инэрэнгүй явагдах хэвэл да. За хаалт дөрөв бас энэ цэвэрлэх байгууламж тусгай зөвшөөрлийн тусгай хамгааллын газар гэж ядчих тээ тий. Энэ тал дээр ер нь танах ямар мөр хөтөлбөр хэрэгжүүлж байгаа л яг бол энэ цэвэрлэх байгууламжаас болоод одоо яг тэр хавийн гэлтгүй ерөнхийдөө нийслэлийн агаар болоод хөрс маш бохирдчих иргэдийн эрүүл мэндэл яригддаг штэ. Энэ тал дээр ямар мөр хөтөлбөрт юу тусгагдсан бол цэвэрлэх байгууламжийн хүчин чадлыг нэмэгдүүлнэ гэсэн хоёр дахин нэмэгдүүлнэ гэсэн тийм мөр хөтөлбөр манай дээр байгаа. Улаанбаатар хотын нийслэлийн мөр хөтөлбөр манай нөгөө их хурлын мөр хөтөлбөр бол маш их уялдаатай явж байгаа. Тэгээд нөгөө бид нар чинь хүн шиг амьдарч ул шиг хөгжий, хот шиг хөгжий гэхэл ингээд бүх зүйлүүд нэгээд адилхан л явж байгаа л да. Яг бид нар заавал хүн шиг амьдарч гэдгийг урд нь тавьж байгаа юм бэ гэвэл нэгдүгээр хүний газартаа болгочихье. Нэгдүгээр хоёрдугаар хүний тэр орчин тойрныхаа асуудалд шийдвэр гарах эрх мэдэлтэй болгочихье гэж байна. Хот төлөвлөхөд ерөөсөө хүн оролцохгүй байлаа шүү дээ. Хот төлөвлөлтийг хаа нэгэн газраас байшин дотроос хийчихдэг. Тэгээд тэнд хог авицаад асах, энд өмгөө өнөртүүл, энд нэг суух шууд тат гэдгийг өөр газар шийддэг. А тэнд амьдарч байгаа иргэд нь шийдвэр гаргахад оролцохгүй байлаа. Одоо тэгвэл манай мөрийн хөтөлбөр дээр хот байгуулалт тэр тухайн орон нутгад төсөв зарцуулах хоёр төр иргэнийг оролцуулна гэж. Тэгээд ирэхэр хүмүүс чинь хогны машиныхаа асуудалд ч оролцсон, суух шуудад татах асуудалдаа ч өөртөө оролцсон, цэцэрлэг сургуультай энэ талбайгаа хадгал зүйлдэнэ гэдэг дээр ч иргэд өөртөө оролцоод явчихна. Тэнийст бол манай Батөлбаатар тэргүүлээд одоо за бид одоо засаг авах юм бол энэ 22 жил нийслэлд бий болсон энэ буруу хөгжлийн загварыг бүрэн өөрчлөн гэж асуулт тавьж байна шүү. Энэ дотор ч үнэхээр энэ одоо хот дотроо энэ маш бохирдлыг үүсгэдэг үйлдвэрүүдийг төвлөрүүлсэн, зөвшөөрөл өгсөн тийм ээ. А эргээд одоо энэ чинь экологийн катастрофын хэмжээнд очлоо шүү дээ, тийм ээ. Одоо тэд гол дагуу байгаа тийм ээ. Цэвэрлэх байгууламжууд нь ажиллах ажиллахгүй, хүчин чадал нь буруу. Тэгэхээр энэ бүх юм чинь үнэхээр эргэд биш хэдэн одоо магаш нь ажиллаа гэж цодогдоо явчихдаг дараа нь шийддэг тийм ээ. Тэгэхээр энэ том системийг
одоо Батөлбаатар одоо манай нийслэл төвшүүлсэн ганцл туршлагатай улс төрчин тэр байна да. Зөв улс төрөөс одоо би хүн дээрээ холдлоо их бол дэшгүй гэсэн гээд таа тэгвэл хотод наад юм хэрэгжүүлээд өгөө. Тэгээ Батөл гишүүн дүү гэдэг одоо таа хүн төсөөл үзтэй хин нэг хахуул өгөө л тийм ээ. За одоо энэ цэвэрлэх байгууллагын чинь дээр нэг ийм одоо бохирдуулагч үйлдэл байгуул яа гэх юм. Тэгэхээр энэ нь бол өөрөө бол том баталгаа болно тийм ээ. Энийг бол бүрэн одоо өөрчлөх одоо ястал том хувьсгал өөрчлөлт хийхэд баталгаа болно гэж бид мөрийн хөлтөд дэвшүүлж чадсан гэж үзэж байгаа. За нэгэн одоо ярилцлагын цагт хоёулаа нэг нь бол нийгэм судлаач, улс төр судлаач лөө бол гүшүүний үед таны хувьд бас би танилцуулагчийн уншаа сужилаа энэ олон улсын бодлого судлаач мэтчлээ бас энэ мастер хамгаалж ирсэн юм шүү дээ. Тэгэхээр ерөн сүүлийн ингэж яригдаг болсон л доо. Монголын эдийн засагт гадны хүлдэл, гадны болго маш эртнээс ингээд хүчтэй орж ирсэн. Одоо бид нэг тэдний заасан замаар явж байна гэдэг ийм зүйл яригдах болсон. Тэгээ ингээ эргээд хараад тахлаар нэрээ сүүлийн жилүүдэд Дэлхийн банк ч юм уу одоо бусдад одоо маш олон улсын байгууллагууд манай эдийн засаг зөвлөгөө өгүүлээд гэтэл ингээд эргээд харсан чинь ерөөсөө бидний амьдрал өөдөсөн дээшсэн зүйл харагдахгүй байхгүй. Тэгэхээр энэ тал дээр энэ олон улсын бодлогын тал дээр яамаас олон улсын бодлого гэснээс олон улсын бодлогыг яг судалдаг юм бэ гэхээр олон улсын бодлогонд автахгүй байхын төлөө судалдаг шүү дээ. Олон улсынхан яг ямар бодлого нь ямар улсад очиод унжижсэн юм. Ямар бодлого нь ямар улсад очиод ажиллажсэн тийм. Энийг ч мэдчихж тэр гадны зөвлөгөөг авахгүй л гадны зөвлөгөөг алга ташаал аваад гэдэг үсэн үе биш үү? Жишээлбэл 1996 онд одоо Исайхан гоо засгийн газрын тэргүүн ерхий сайд байхдаа яг Дэлхийн банкны зөвлснөр бүх тэтгэврийг зогсоох гэсэн шүү дээ. Монгол улс чинь тэтгэврийг тавих мөнгөгүй улс болчлоо. Ийм учраас эрт тэтгэврт гарсан хүмүүсийн тэтгэврийг зогсооно гэдэг юм хуулийн төсөл өөрөө өргөн барьжсэн юм багхгүй юу? Ерхий сайд байхдаа. Тэр үед би зүгээр зэрийн нэг туслах байсан. Инфлюенсер дараагийн туслахаар ажилладаг байсан. Тэр үед би тэтгэврийн тухайд эндөө сайн мэддэг байсан. Тэтгэврт гарсан хүний амьдралыг дэндүү сайн мэддэг байсан. Тэгээ би тэр хуулийг эсрэг үүсэт. Одоо чинь болд гэшүүн тухайн үед байсан хулан гэшүүн, тэлгэрма гэшүүн энтер дээр орчлоо бидэд энэ тэтгэврийн хуулийг хэзээ ч гаргаж болохгүй. Энэ дэлхийн банкны зөвлөгөөг хэзээ ч дагах болохгүй гэд ерөнхийдөө бол тэр тэтгэврийг үргэлжлүүлж олох асуудлыг шийдүүлж байсан. Ийм нэг ажил байдаг. Тэгэхээр тэр би яагаад ярьж байгаа юм бэ гэхээр гадаадынхны зөвлөгөөг сохроор дагадаг. Одоо судлахгүй байх юм бол бид нар сохроор дагах байдал төр орчих гэдэг. Тийм учраас гадаадынхны зөвлөгөөг маш их шүүлтүрээр оруулах хэрэгтэй. Тэгээд дээр нь өөрийнхөндөө нийцүүлэх хэрэгтэй. Өөрийнхөндөө нийцүүлж хэрэгжүүлжсэн туршлага манад биш үү? Жишээлбэл бас 2004 оны сонгуулиар алдсан намыг хүүхдийн мөнгө олгоно гэд гарч ирж байхад хүүхдийн мөнгийг олгуулахгүй гэдэг зөвлөгөөг Дэлхийн банкнаас бол хүчтэй өгдөг байсан. Тэр үед ерөнхий сайд одоо доотогийн ерөнхийлөгч Илбэг Дорж дарга байсан. Тэгэхэд хүүхдийн мөнгийг бид нар олгоно, хүүхдийн мөнгийг олох арга замыг бид нар олно. А тэгээд Дэлхийн банкныхын тухайн үед юу гэж зөвлөдөг байсан бэ гэхээр танаа Монголын өөрх гэрүүд хүүхдийнхөө мөнгийг аваад арх марх уугаад ингээд устгахснаа. Хүүхдүүдтэй энэ мөнгө цөхөрөхгүй гэж ингэж одоо аргумент гаргадаг байлаа л да. Тэгтэн бид нар өөрөөс нь ямар аргумент гаргадаг байсан бэ гэхээр тэгвэл ээжүүдэрээ дамжиж олгоно. Манай эмэгтэйчүүд бол банкнаас тэгэл авахараа 99% найдвартайгаар буцааж төлдөг. Манай эмэгтэйчүүд бол авсан мөнгө хүүхдүүдэд зарцуулдаг. Эрэгтэйчүүд нь итгэхгүй байгаа юм бол эмэгтэйчүүдээр нь дамжуулж энэ мөнгийг өгнө гэд ээжүүдээр дамжуулж энэ мөнгийг өгч ирсэн. Өөрөөр хэлбэл тэдний одоо олон улсын бодлогыг судалдаг, харьцуулдаг ийм мэдлэгтэй уулзрах бас өөдөөс нь өөрийнхөө бодлогыг илүү одоо итгэл үнэмшлтэй тавих юм боломж бүрддэг. Хүчтэй засаг байжээч олон улсын бодлогот орохгүйгээр тэ явах боломжтой. Гэтэл сүүлийн жилүүдэд яг ийм боломж байсан болов уу? За яг 90 оноос хойш ингээ бүхэн бууруутсан гэвэл бас дэмжлэлтэй тийм ээ. Яг 90 оноо танаа үзэхэд тийм ээ. Ингээд нүдэ анаа үзэхэд бол өнөөдөр бол бас том ахиж гарсан шүү дээ тийм ээ. Нийтдээ бол 90 онд хувийн сектор бол 0% шиг байсан тийм ээ. Өнөөдөр бол 70-80% тийм ээ. Ингээд бодход бол үнэхээр манайд бол бас энэ улс орноо босгоод энэ хүмүүсийн аваа явж байгаа хувийн сектор буруу байхгүй байхгүй тийм ээ. А зөвхөн улс тийм ээ. Улс төр нь өөрөө үнэхээр тийм ээ бие даасан бодлого гаргаж тийм ээ. Тэрийг одоо бүрэн ойлгомжтой хэрэгжүүлж яг асуудлынхаа үндс суурь шийдэж чадчихсан гэвэл тэрэн дээр харин одоо гадныхан зориудж буруу зөвлөдөг байж болно, бид өөрснөө хөдөлгөөн байдаг байж болно. Энэ дээр бол нэг цаг алдаад байна. Энийн нэг асуудал одоо тэрүүний бидний өдөр газар байхгүй тийм ээ. Газар хувьчлаг шүү дээ. Анх бид хэзээ ярьж ирсэн гэж 90 он бид ардс суурь хийж илаа. Ардс суурь хийгээд Америкаас Бэйкер гэдэг төрийн нэр мэт шиг дараа
бидний дэмжиж Монгол улсад альчлаа. За энд Монгол гэдэг нь бас хөсгөл ачлаа нь юу болоод байна гэж тийм. Тэгэхээр нэг сайд үг билгэлээгүй юу? Нэг сайд болоо. Тэгээд бид нар ингээд сүргэвчнийх ингээд энэ одоо талигаа зориг илүүд бат өөр гэж бид нар бие хоётны албаны ингээд уулзчихсан. Тэгэхэд бидний асууж байгаа байхгүй юу? За та нар ингээд шинэ ус ингээд ард түмдээ хөвчлөө болох юм байна тийм. А та нар газар дээр ямар байршуултаа байгаа байх хэд. Тэгэхэд чинь бол бид нар чинь бол шүү дээ нөгөө нэг тэр социалист сэтгэлгээ салаагүй шүү. Бид юу гэж хэлж байгаа юм бэ?